Pici pa swój łózek łotany. Toj mić mit kup. Halpargim ty чит. За яг энэ хэсгээр ячиц. За за за. Ноом бол өөрөө тэгэрч яваа. А тэр жилд нь болохоор Spurs Lakers очоддог жил. Тийм. Тэр чинь дараа жил нөхгүй. Lakers эхлээд нээц хоцсны дараа жил. А Melon Pit ирсэн жил юм уу? Тийм. 2000 онд цаа хинж үүсэн. Indiana юм уу? Sixers. Sixers нэг он штэ. А биш. Тэр ирж болохгүй. Харин squad тэхээ. Я гурлааста яах вэ? Би зүгээр яг юу ч уншаагүй. Гүг. Заавал ер нь омоо хэлэхээс би бол энэ жоохон тийм цай гавраад байна шүү. Хэлэн зөвчихгүй байх хэрэгтэй гэсэн тоо юус. Гүг гайхаж шингэдэг байхгүй. Цаасарч бодлоо. За за.